Оройн төргөөцөгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7 өдрийн дугаар эхлээд бэлэн боллоо. Мэдээллийн товчхныг хүлээн авч ирсэн нь. Мах боловсруулах үйлдвэрийн шав тавилаа. Ард залаа уугийнхэн 40 нарвчлалын хэдэд мандшуур бурхан заллаа. 4 шарах кабелийн телевизийн хуучин хүлээн авч 7 дугаар сарын 3 хүртэл ажиллана. Санал авах байруудыг хаяжуулах ажил хийгдэж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Монгол Улсын засгийн газар болон Увс аймгийн засаг даргын 2016-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсны дагуу мах боловсруулах үйлдвэр сөндөрлөн босох шав тавигдлаа. Уг бүтээн байгуулалтын ажлыг Хүмүн нэгдэл компани хийж гүйцэтгэж байгаа бөгөөд 15 тэрбумын гадаадын хөрөнгө оруулалтаар хийгдэж байна. Монгол Улсын засгийн газрын 2016-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөр Увс аймгийн засаг даргын 2016-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсны дагуу хүн амын хүнсний хангамжийг тогтворжуулах стратегийн хүнсний нийлүүлэлтийн удирдлын хамаарлалыг бууруулах, хүн амыг эрүүл аюулгүй бүтээгдэхүүнээр хангах, хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн өрсөлдөх чадварыг дээшлүүлж, нэмэн өртөх шингэсэн бүтээгдэхүүн экспортлох боломжийг бүрдүүлэх, аймаг нийслэл сум суурин газруудын хэрэгцээнд тохирсон орчин үеийн дэвшигтэй технологи бүхий баг дунд дооврын хүнсний боловсруулах жишг загвар үйлдвэрийг байгуулахыг дэмжих, иргэдийн эрүүл баталгаат хүнс хэрэглэх нөхцөлийг бүрдүүлж, хүнсний бүтээгдэхүүний бэлтгэл, боловсруулалт, хадгалалт, тээвэрлэлт, борлуулалтын тогтцоог бий болгох, бүс нутгийн иргэд малчтын орлого, ажлын байрыг нэмэгдүүлэх зорилгоор Австри улсын Вершласка компани тоног төхөөрөмжлөлөн Европын албаны стандартын дагуу махан бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрийг байгуулах, барилгын ажлын нээлтийг 6 дугаар сарын 11-ний өдөр Увс аймгийн Тариалан сумын нутагт хийлээ. Нээлтэнд хүнс хөдөө жохоо хөнгөн үйлдвэрийн сайд Сэргэлэн, Улсын хурлын гишүүн Цэрэнбат, аймгийн засаг дарга Батсайхан тэргүүтэй аймгийн удирдлагууд, Тариалан сумын удирдлагууд, нутгийн иргэд малчид Хүмүн нэгдэл компани төлөөлөлд оролцлоо. Төслийн ерөнхий захиалагч Хүмүн нэгдэл компани бөгөөд 15 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар махны үйлдвэрийг барьж байгуулах юм а. Тус үйлдвэр ашиглалтанд орсноор нэг ээлжиндээ 40-оос 50 бод, 120-оос 150 бод бэлтгэж жилдээ 1000 тонн малын мах, 600 тонн хагас болон бэлэн боловсруулсан бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай юм а. Анх 1990 он буюу 27 жилийн өмнө махны үйлдвэр баригдахаар яригдж байсан ч замхрах налга болсон энхүү олон жилийн дараа өсчүүд төдийгүй монголчууд мах боловсруулах томоохон үйлдвэртэй болох хэлэл тавигдлаа. За миний хувьд бол Увс аймагт анх удаа ирж байгаа. За урд шин ус нуурынхаа ирэг дээр оноод сэтгэл өндөр сайхан амраад өнөөдрийн нээлтийн үйл ажиллагаанд ирж байна. Тэгээд сэтгэл өндөр сайхан байна. Тэгээд өнөөдрийн нээлтийн үйл ажиллагаа бол Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт орсон Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт орсон хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны дэвшүүлэн тавьсан томоохон хөтөлбөрүүдийн бас нэгэн хэсэг болж байгаагаар онцлогтой. Өнөөдөр манай яамны хамт олон Увс аймагт ажиллаж байгаа энэ үед энэ Хүмүн нэгдэл компанийн махны үйлдвэрийн нээлтийн үйл ажиллагаа болж байгаатай бас давхцаж байгаа явдал бий бас туйлын сэтгэл хангалуун байна. Монгол Улсын засгийн газар бол эрүүл хүнс, эрүүл Монгол хүн гэдэг том зорилтыг малгай хөтөлбөрөөр болгож дэвшүүлэн тавьсан. За энэ зорилтын хүрээнд мах сүүний анх тугаар аяныг Монгол Улсынхаа хэмжээнд хэрэгжүүлэхээр болсон. Энэ мах сүүний анх тугаар аяны хүрээнд Монгол Улсын ард иргэдийн хүнсний хангамжийг тогтвортой байлгах, махны экспортыг нэмэгдүүлэх, ажлын байрыг хангах гэдэг олон гол чухал зорилтуудыг хангаж байгаа энэ үндэсний үйлдвэрлэгч компани маань энэ одоо бас алс баруун хязгаар нутагта энэ баруун Европын хөрөнгө оруулалтыг татаж олон улсын Европын стандартад нийцсэн ийм махны үйлдвэрлэлтэй болох гэж байгаа явдалд энэ салбарын яамны хамт олонны удирдлагын зүгээс бол одоо үнэхээр бас талархалтай байгаа. Ингээд Хүмүн нэгдэл компанийхаа хамт олонд энэ үйлдвэрлэлээ амжилттай барьж энэ нутаг усныхаа ард түмнийг бас ажлын байраар хангаж амьдрал ахуйд нь дэм болж цаашлбал улс орныхаа эдийн засаг яамныхаа бодлогот бас нэмэр болсон ийм дөрвтэй бүтээн байгуулалт хийгээрэй гэж та бүхнээс хүсэж байна. Австри Вершласка компани хөрөнгөний ашиглан ажиллуулах юм. Төслийн зураг төслийг Белорусын хөдөө аж ахуйн яамны дэргэдэх хөдөө аж ахуйн зураг төслийн институт хийж гүйцэтгсэн. Энэ төслийг үндсэндээ 11 сарын дотор одоо үндсэндээ бид нэр ашиглалтанд оруулахаар одоо ажиллаа эхлээд байна. Энэ үйлдвэрийг нээснээр бид нэр иргэдэг эрүүл хүнс болон малын малчтын орлогыг нэмэгдүүлэх, экспортын одоо бүтээгдэхүүний тоо хэмжээг нэмэх ийм ач холбогдолтой байх юм а. Нийтдээ үйлдвэр маань 2 газар баригдана. Нийтдээ 12,000 м квадрат баригдаж байгаа. Нийтдээ
орон нутгийн 50-аас 80 ажлын байрыг бол шинээр бий болгож байна. Орон нутгаас ажилчид хэр авч байгаа? Өөрөлдөө үйлдвэр таяс хүмүүсийн 70-80% нь орон нутгийн иргэдийг бол авч мэрэгшүүлж ажиллуулна. Өнөөдөр нэн тулгымцсан асуудлын малчтын маань орлогыг нэмэгдүүлэх, хүлээж гаралтай бүтээгдэхүүний түүхэн эдийн үнийг өсгөх, за тэгээд иргэдээ хүнсний экологийн цэвэр стандартын шаардлага хангасан бүтээгдэхүүнээр хангах. За дээр нь дөрөвдүгээрт экспортод одоо бүтээгдэхүүнээ гаргаж бас тодорхой хэмжээний валютын орлого олох гэдэг энэ олон талын ач холбогдлохын ийм үйлдвэр өнөөдөр шаваа тавьж байна. За урд нь Увс аймагт бол яг энэ харьхран күндээ, хардлахаан күндээ гэдэгт бол одоо 1982 онд тусалтын систем бүхий одоо тэжээлийн аж ахуй байгуулагдж байсан. Энэ тэжээлийн аж ахуйг дагуулад одоо социализмын үеийн төлөвлөгөөнд нь бол махны том үйлдвэрийг Удаангой хотод барьж эхэлж байгаа. Тэгээд 90 он гараад харамсалтай нь энэ төслүүд одоо бүгдээрээ зогссон юм байгаа. Тэгээд одоо үндсэндээ 90 оноос хойш бараг 27 жилийн дараа энэ төсөл дахин сэргийж яг энэ хэрэгцээг тулгуурлаад энэ ажил одоо биелээ олж байгаад баяртай байна. 2016 онд Монгол Ардын намын одоо мөрийн хөтөлбөрт нь энэ төслүүд бол сууж байсан. Дэжхүүн гаралтай бүтээгдэхүүнийг одоо өртгийг одоо бий болгохоо энэ ард иргэдэд одоо дэжхүүн гаралтай арьс, шир, махны сүүний үн одоо маш хямд байна гэдэг хэрэгцээнд тулгуурласан энэ төсөл бол өнөөдөр биелээ олж байгаад баяртай байна. Тус компани малчтай үргэлжлэн гэрээ байгуулж бэлтгэл нийлүүлэх мал сүргийг им тэмдэг баркодын систем ашиглан бүртгэлжүүлж мэдээллийн сан байгуулж үргэлжлэн сэргийлэх хүслийг хамруулан хэрэглэгчдийг хүнсний эрүүл ахуйн шаардлага хангасан хүнсээр хангахыг зорж байна. Үүнд тариалан сүмийн удирдлага болоод иргэд сайшаалт хандж байна. Сайнны хажуугаар сар гихчээр манайхын нэг бүтээн байгуулалт ажил хийхдээ том техник хөдөлгөөн бэлчээрийг нь талхлах зэрэг сэргийлэгнүүд үзүүлдэг. Малчтын зүгээс нутаг улсны газар шууранд хайр гамтаа хандахыг уриалж ирсэн юм а. Саяхан өнгөрсөн 6 сарын 2-нд оролцсон төсвийн тодтолын хурлаараа сумын иргэдийн төлөөлөлтийн хурлын тогтоол шийдвэр гаргаж энд 79 одоо газар нутгийн одоо хашиж тэн дээр мах боловсруулах үйлдвэр дахиад цаашлаад дагалдах үйлдвэрүүд баригдахаар асуудлыг бид нэр шийдвэрлсэн байгаа. Энэ зөвхөн мах боловсруулах үйлдвэр баригдаад зогсохгүйгээр цаашдаа бас тариалан сумын газар тариалангийн бүс нутг болох энэ сайхан өргөн удам хөндий маань үйлдвэрчлэлтийн ариун болно. Бас Увс аймгийн томоохон хэмжээний дэдвүт цэцгийн одоо томоохон асуудлууд энэ суманд шийдэгдэж цаашаа өргөлжилж явна хаа гэдэгт итгэл дүүрэн байгаа. За энэ битэн байгуулалтын ажил хийж байгаа энэ Көбөн нэгдлээ компанийн бүх улсууд халуун баяр хөрөж хуваасан гэж байна. Тэгээд одоо энэ алслагдсан баруун аймгийн одоо яг махан бүтээгдэхүүн үйлдвэр яг байрагдаад бидний бас ажил байрыг нэмж өгсөн энэ их олондоо маш баяртай байхаа илэрхийлж байна. Ярин тэгээд энэ газар нутгийн одоо малчид энэ талаас ирээ хулан цогдоод малыг одоо зокёсны энэ ханшаар зокёсны газар өгнө гэдэг чинь биднээс маш их сайн байна. Цаа харин хамгийн сүүлд нь онцлог хэлэхэд энэ нутгийн минь бас газрыг бас хуваартаа жиг дурмта ашиглаж яхийг таанур уриалж байна. Үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний эхний ээлжинд дотоодын зах зээлд нийлүүл цаашид хүнсний аюулгүй байдлын ISO тогтолцоог нэвтрүүлж баталгаажуулснаар ангил савлан, шин болон хөлдөөс мах төрөл бүрийн хям, махан бүтээгдэхүүн махан нөөш дотор бүтээгдэхүүн үйлдвэрлэж улмаар бүтээгдэхүүнээ экспортлох боломжтой байна. Хүн ясруу төгөлдрүүлж байна. Халуун баярыг хөргөж ийхүү Дараагийн мэдээ. Бурхан багшийн нэгдүгч өдөр зуны ихэнх сарын шинийн 15-ны өдөр тохиоллоо. Энэхүү бэлэг цайн өдрөөр Тис сумын Арзал омгийнх нь илгэс саднараа Увсын ард түмний сайн сайхны төлөө мандчшир бурхныг дичнэ арвжаалan хийдэд заллаа. Зуны ихэнх сарын шинийн 15 буюу Бурхан багшийн нэгдүгч өдөр өнгөрсөн амралтын өдөр тохиож дичнэ арвжаалan хийдий лам нар 3 хоног мацаг барин мань хурлаа. Энэ үеэр нэгэн томоохон үйл явдал давхар тохисон юм. Энэ нь Тис сумын харьяат Арзал ургийнхан мандчшир бурхныг бүтээлгэн зассан юм а. Мандчшир нь эрдэм мэдлэг оюун ухааны бурхан бөгөөд Боцсадвагийн 10 газрыг төгсдүүлж гарсан учраас Бурхан багшийн адил төгс гэгэрэл хүрсэн гэж үздэг байна. Мандчшир бурхны тариныг тоолн уншуул ухамсарыг тэлж бэлэг оюуныг хурцлж мэтгэл цэгүрлэг ой тогтоол тайлбарлан таниулах задлан шинжилх зэрэг оюун ухааны ур чадрыг
салбарыг хөгжүүлэх ажилтаа хэмээдэг байна. Ард залаа уугийнхан зөвхөн төрөлт хөргөстийн сайн сайхны төлөө бус нийт увс нутгийн зоонолны сайн сайхны тусын тулд энэхүү бурхнаа залсан гэдгийг хэлж байсан юм. Өнөөдрийн одоо зуны ихэнх сарын 16-ны өдөр бэлэг цаа өдөр одоо Увс аймгийн Тэс сумын одоо хуучнаар бол 4-р бригадын угуул бол Арзаланхан гэмэх ахан дөөс одоо дэчээр авч ялан хийдэд мандшир урхан залж байна. За өнөөдөр бол бас манай хийдэл ламдар бол 3 хоног майнын бүтээл хийсэн. Энэ нь бол одоо махан хоол идэхгүйгээр одоо майн тасдахгүйгээр 3 хоног одоо хурлаа өнөөдөр одоо өндөрлж байна. За тэгээд энэ өдөр бол бас майныхаа үрлийг одоо энэ нийт арт түмэндээ бас ингэж тараах тийм үйл явдал болж байна. Тэс суманд бол манай одоо нутгийн анхны 370 гаруй жилийн түүхтэй. Тэгээд одоо тэр нутгууд дээр үеэс дахиж ирсэн тийм том аварын тахилга боллоо. Тэгээд бас бэлэг цайхан өдөр, бурхан багшийн дүүс өдөр давхцаад тэгээд одоо манай одоо Борлууд овгийн Арзалаа удмынх нь тэр аваад бас тахилцаж тэгэлэн зулнцынхаа газар шороонд бас ном уншиж хүндэтгэлжүүлээд тэгээд одоо ирж байна. Тэгээд бидний одоо тэр Арзалаа овг байна. Энэ жил ургийн баяраа тэмдэглэх зорилготой одоо ах дүүнэр найз нөхдөөрөө зугдраад тэгээд энэ Увс аймгийнхаа шинэ хэд болон Увсынхаа ард түмэнд зориулж энэ соён гээгэрүүлэх өвдөстэй одоо том бурхан бүтээлгэж ирсэн. Тэргээ одоо энэ бэлэг сайхан өдөр энэ ханданда Увс аймгийнхаа ханд залж байгаад баяртай байна. Хүн хүнийхээ дэмээр загас усны хүчин амьдрдаг хорвоогийн жам юм. Дэчин арвжуулын хийдийн лам балдарч хүнд өвчнөр өвчилсөн ч сайн санаанд нутгийн зоноол нь ахан дүүсийг буйнаар эрүүл сарвал болж буян номынхаа ажлыг үргэлжлүүл явж байна. Түүний төрөлт төрөсөд баярснаа нийт арт түмэндээ хандан манай телевизээр дамжуулан уламжилсан юм. 16-ны бэлэг цайн өдөр Увс аймгийн Тэс сумын харьяат Борлууд овгийнхны Арзаланхан гэмээр нутаг орондоо нийцсэн. Одоо бид бүхэнд одоо хацтай баяртай үйл явдал тохиолдож байна өнөөдөр. Ингээд ичин 10 жалангийнхаа шинэ өргөөнд мандшир бурхныг залж байгаа. Энэ бурхан нь болохоор мөн ухааг зайлуулагч сайн сайхныг уриалан дуудсан ийм одоо утга агуулгатай сайхан бурхан залж байгаадаа бид бүхэн ах дүүнэр бүх хүмүүсийнхаа Борлууд овгийнхаа бүх хүмүүсийнхаа нэрийн өмнөөс одоо залж байгаадаа их баяртай байна. За манай аав болвол Кыргыз сумын дэжээлэн хийдэд 7 настайгаас эхлээд 25 нас хүртлээр одоо шавлан сууж байсан. За энэ үйл хэргийг одоо үйл хэргийг одоо залгуулад манай энэ дэчин 10 жилийн хийдийн хамтлан балдурж одоо энэ буянтай үйлсийг одоо хийгээ явж байгаа. За энийг одоо дашрамд нь бас хэлэхэд нийт усынхаа зүтгэн олонд их баярлаж явдаг. Манай дүү бол бас аюулт хүнд өвчнөр өвчлээд тэгээд одоо энэ 5 ихнийхээ бүх нийт усын ард түмнийхээ ах дүү түүний дотор одоо хийдийн лам нарынхаа одоо бичин чармаалтанд бидний бүхэнд балдуурж маань эрүүл сарвал болж ингэж буцаж ирээд ажил хэрэгээ ингээд үргэлжлүүлээд одоо явж байгаад их баяртай байд юм аа. За ингээд одоо сүсгт нь олондоо хандан хэлэхэд мандшир бурхнаа урайлан дуудаж эрүүлийн газ жаргалтай үргэлж одоо шүтэж сайн сайхан амьдрахыг бид бүхний нэрийн өмнөөс хүсн өрөөж байна. Арзалаг их үүргийнх нь ах トゥ олуулаа. Тэднийг Арзалаг гэж нэрлсэн учир нь эрт цагт нэгэн бэрийг буулгаж ирэх үед маш олуулаа тосч авсан гэдэг. Бэрийг буулгаж ирсэн хүмүүс ямар арзаас нь олон хүн бэ гэжээ. Үүнээс үүдэн энэ нэр бий болсон гэдэг. Ийхүү Арзалаг үүргийнх нь ах トゥ хамаатан садан нутгийн зоноолны оюун хурц мэлмийн тунгалаг байхын ерөөлөг өргөж мандшир бурхныг заллаа.
Төрийн тусгай албан хаагчдын нэгдсэн нэмлэгт харшлын сорилт тавьж байна. Инхдээ нийгмийн даатгал төлсөн хэн бүхэнд үн төлбөргүй сорилт тавих бөгөөд 830 минутаас 17 цагийн хооронд үйлчлүүлэх боломжтой байна. Мөн астамтай хүмүүс даатгалаараа шинжилгээ номогдох боломж өрдөжээ. Дашрамт дуртахад даатгуулагч бүр улиралд 165 мянган төгрөгийн өртөг бүхий эмнэлгийн үйлчлэг авах хэрэгтэй бөгөөд улиралдаа тэрхүү эрхээ эдэлсэн тохиолдолд хувьяасаа мөнгө төлөхгүй юм байна. Өөрөөр хэлбэл та улиралдаа улсын нэмлэгт хандаж даатгалаараа үйлчлэг аваагүй бол үн төлбөргүй харшлын сорилт тавиулах эрх үүсэж байгаа гэнэ. Хөвсгөл аймгийн мэргэжлийн хяналтын газраас хөвсгөл нуруусан шинжилгээ хийхэд E. coli буюу гидсний эмгэх төрөгчний нэлэрсэн байна. Лабораторийн нэн судлалын шинжилгээний дүнгээр хатгал тосгоны хүн амын унтны ус авдаг 5 цэгээс ноосны үлдвэр нефт баазын орчмоос авсан ус нуурын усны 2 дээжинд E. coli-ний нэлэрсэн байна. E. coli-ний гидсний бүлгийн эмгэх төрөгч нэм бөгөөд усаар дамжих хүний гидсэнд орж гүйлгэх, шингэн алдах суулгах зэргээр илэрдэг гэн. Тус нэмний хүний өтгөнд байдаг бөгөөд цас мөс айлгаж харусны үерээр дамжин нуурт орсон байх боломжтой учраас унтны ус авдаг газруудыг хамгаалтанд авах шаардлагыг мэргэжлийн хяналтын газраас хатгал тосгоны захирагчид хүргүүлжээ. Энэ нь Монгол Улсын байгаль орчны эрүүл мэндийн болон нийгмийн хамгааллын сайдын 1997 оны 143А 352 тоод хамтарсан төчлөөр батлсан гадаргын усны цэврийн зэргийн ангиллалын нормыг бактери судлалын үзүүлэлтүүд заасан нь барих ёсгүй гэсэн заалтыг шаардлага хангахгүй ингэж Хөвсгөл аймгийн мэргэжлийн хяналтын газраас үзэж байгаа юм байна. Дорноговь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар мандах сумын нутагт байрлах цагаан сувраг уулыг байгалийн нөөц газрын ангиллаар орон нутгийн тусгай хамгаалтанд авах шийдвэр гаргалаа. Албаныхын цагаан суврагын зэсэн урд газрыг эзэмшиж буй МАК компанид зөвшөлдсөж, орон нутгийн байгууллагын шийдвэрийг үндэслэж 11 орчим км газар нутгийг лицензээс гаргаж тусгай хамгаалтанд авсан байна. Цагаан сувраг уул нь зис молибдины арвин нэгтнөөстэй бөгөөд сувраг шиг цагаан маш судан хайрах юм байна. Байгалийн нөөц газарт байгаль орчинд сөрөг нөлөөлөл үзүүлж болзошгүй барилга байгууламж барих, үйлдвэрлэлийн зорилтоор газар ухах тэсэлгээ хийх, ашигт малтмал хайх, олборлох, ан амтанд агнах, барих, мод бэлтгэх зэргээр байгалийн унган төрхийг өөрчлөх, усыг богтуулах зэрэг үйл ажиллагааг эрхлэхийг хоригложээ. Хилийн чандад ажиллаж амьдарч буй Монгол иргэд өнгөрсөн амралтын өдрүүдэд ерөнхийлөгчийн сонгуульд санал өгсөн юм. Тэгвэл сонгуулийн тухай хуулийн 98 дугаар зүйл заасны дагуу сонгуулийн ерөнхий хороо гадаадд санал өгсөн иргэдийн саналыг тоолох ажиллагааг өөрийн байрандаа энэ сарын 26-ны өдөр 22 цагт хийх гинэ. Гадаадд Монгол улсын 112 мянга гаруй иргэн байдаг бөгөөд тэдгээрээс 7209 иргэн Монгол улсын ерөнхийлөгчийн 2017 оны ээлж сонгуульд санал өгөхөөр өртгүүлжээ. Гадаад улсад байгаа иргэдийн санал авах ажлыг зохион байгуулахаар Монгол улсын дипломат төлөөлөгчийн газар байрладаг 33 улсад 45 салбар комисс ажилласан байна. Дараагийн мэдээ, иргэдээс дөрөв шарга кабелийн телевиз хүлээн авахчийг 7 сар хүртэл ашиглах боломжтой гэж 1 сарын 5 мянган төгрөгийг авсан ч шууд тасалтай хийлээ гэж иргэдээс гомдлохоор ирүүлсэн юм. Энэ талаар дөрөв шарга кабелийн телевизийн захирлаас тодрууллаа. Энэхүү мэдээллийн нийлхөрөнгөд анхаарлаа хандуулна. Дөрөв шарга кабелийн телевизийн хүүчин хүлээн авахч 2017 оны 1-р сарын 1-ээс зогсолтхын гэж мэдээлж байсан ч өдөр хүртэл хэвийн ажилласаар байлаа. Тэгвэл иргэдээс тус кабелийн телевизийн хүүчин хүлээн авахч 7-р сарын 3-нд бүрэн хаагдсан гэж 1 сарын төлбөр 5 мянган төгрөг авсан ч гарахаа болоод хаагдчихлаа гэх гомдлыг ихээр иргэдээс ирүүлсэн юм. Энэ талаар телевизийн захирлаас тодруулахад баасан гараг буюу 6-р сарын 9-ний өдөр төр зогсоож засвар хийж 6-р сарын 10-ны 14 цагт хэвийн болгосон гэх тайлбарыг хийсэн юм а. За манайх 5 дахь өдөр арай 8 цаг үед хуучин MBC хуучин 60 сугийн төхөөрөмж гэмтэл гарч тэгээ бид нэр гэмтэл гарснаас олж энд орой шүнжин үзээд маргааш одоо хагасааны 2 цаг хүртэл гэмтлээ үзээд тэгээ хагасааны 2 цагт бүгдийг оруулсан байгаа. Энэ гэмтэл яг хүмүүс зарим одоо эхний 15 сухаараа сүүлийн 15 сухаараа ингээд энэ удаад байгаа хүмүүсээс гарч ийн гэж ойлгосон байх. Энэ гэмтэл зарим гарахгүй ингээд байсан байхгүй. Тэгээ бид нэр 5 дахь хагасааны 2 өдөр үзээд хагасааны одоо 2 цагт ажилласан байгаа. Хүмүүс нэг манай энд алгуулчихаар өөрийнхөө юмыг оролдоод антины одоо хүлээн авахч оролдоод янз бүрээр болгоод гарахгүй болсон байгаа. Тийм учраас хүмүүс буцаагаад хуучин анх гарч байхдаа ямар байралтай байсан. Тэр байралтай одоо антины тохиолдоод зугаа тохиолдоод одоо манай давлах хуцаар зөвлөгөө аваад ингээд хүмүүс үзэж бодноо. Бид нэр сонгуулийн дараа 90-27-8 ингээд ихний хэрэглэгчид бараг бидний зогсож байгаа. Тэгээд эцсийн сүүлийн хугацаанд 7 сарын 3 хүртэл зогсно. Бидний хамгийн гол нь харилцаа дан зохицуулах ороноос бидний хуучин нэг одоо энэ
60% явж байгаа MBC-дэр 2005-2007 гигагерчийн давтамждэр одоо өөр үйл ажиллагаа явуулна 4G 5G системүүд орох гэж байгаа. Бидний зөвшөөрлөгөөр 2014 оноос хойш сунгаагүй судалсан байгаа. Тэр одоо энэ MBC буюу одоо 60% дээр явж байгаа зөвшөөрлийг дэлхийн зөвшөөрлийг 2014 оноос хойш сунгаагүй. Одоо тэгээ та нар одоо зөвшөөрлөгөө дэлхийн үйл ажиллагаа явуулж байна. Энийг хурдан зогсоо гэсэн харилцааны зогсоосоос бид байнгын шаардлага тавьж байгаа. Сая одоо бид нар 6 сарын 1-нд зогсоо гэсэн. Тэгээ 6 сарын 1-нд зогсоох боловч одоо энэ сонгуулийн үйл ажиллагаанд авагдсан сонгуулигаар одоо ялангуяа сууг тасалж болохгүй гэсэн үерсээс учраас ингээд сонгуулийн дараа бид нар ингээд зогсож байгаа. Энэ хүмүүстэй бид нар ойлгуулад тавьж байгаа. Аль одоо он гараад 1 сараас хойш бид нар одоо зогсооно гэж явсаар шатаа хүрч байгаа. Одоо бол одоо сарын бол эцсийн хугацаа байгаа. 6 дугаар сарын 27-наас эхлэн 4 шарах кабелийн хүүчин хүлээ авалтанд тасалт хийгдэж эхлэх бөгөөд 7 дугаар сарын 3-ны хүртэл бүрэн унтрах юм байна. Тиймээс хүүчин хүлээ авагчд эргээд өгөөдрийн хүртэл антеннад харуулan 60 суугаа хүлээ авч үзэх боломжтой юм а. Дараагийн мэдээ сонгуулийн тухай хуулийн заасны дагуу шилжилт хөдөлгөөн 6 дугаар сарын 11-ний өдрөөр дуусгар боллоо. Мөн энэ өдрөөс эхлэн санал авах байрыг хаяжуулан бэлтгэх ажил хийгдэж эхэллээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуул болох гэж байгаатай холбогдуулан сонгогчийн шилжилт хөдөлгөөнийг өнөөдрөөс эхлэн төр зогсоолоо. Сонгуулийн тухай хуульд сонгуул өгөх өдрөөс 14 хоногийн өмнө сонгогчийн шилжилт хөдөлгөөнийг төр зогсон гэж заажээ. Гэхдээ 6 дугаар сарын 12-наас өмнө оршин суудаг харьяаллаас өөр хэсэгт санал өгөх хүсэлтээ гаргасан бол шилжүүлэх боломжтой. Хуулийн хүрээнд хэсгийн хороонд шилжилт хөдөлгөөнийг зогсоогоод байна. Мөн санал авах байрыг хаяжуулах ажил хийгдэж аймгийн сонгуулийн орооноос хянал шалгалт хийж байна. За аймгийн сонгуулийн хороо Монгол Улсын ерөнхийлөгчийн 2017 оны ээлжид сонгуулийн одоо ажиллагааг санал авах байрууд хэрхэн одоо бэлтгэгдэж байгаатай танилцаад явж байна. За бид одоо өчигдөр үндсэндээ сонгуулийн сонгогчийн үнэмлэх за мөн саналаа өгөх тухай заавар нугалбар за мөн санал авах байрыг одоо хаяг санал авах байрны байршлуудыг хэрхэн одоо сонгогчдод хүргэх энэ асуудлаар бүх одоо сумдын сонгуулийн хороонд чиглэлээ өгөөд хувааруудаа гаргаад ингээд ажиллаж байна. За өнөөдөр Улаангом сумын нийт санал авах байруудын одоо байдалтай газар дээр нь яваад танилцж байна. За өчигдөр одоо үндсэндээ сонгуулийн үйл ажиллагаа бол бүгд сонгуулийн хуулиар цаг хугацаагаар ингээд хөөцлөгдсөн байдаг. Өчигдөр буюу одоо 11-ний өдрөөр сонгогч шилжих үйл ажиллагаа одоо үндсэндээ дууссан. За өнөөдрөөс бол сонгогчийн нэрийн жагсаалтыг одоо буцааж улсын бүртгэлийн газар татаж аваад одоо тэр шилжилт хөдөлгөөн за мөн одоо бас төр хасав гэж тэмдэглэгээ хийгдсэн юм сонгогчдын хөдөлгөөнүүдийг хийгээд эцсийн байдлаар одоо санал өгөх сонгогчдын жагсаалтыг гаргаж ирүүлэх ёстой ийм ажил үндсэндээ хуулийн хугацаанд хийгдээд явж байна. За Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн 1025 дахь хэсгийн хороонд 2609 сонгогч нэрсийн жагсаалтанд бүртгэгдсэн байгаа. За үүнээс бол 5 сонгогч маань шилжсэн. Хуулийн хугацаагаар өчигдөр бол 10-24 цагаар шилжиж явж байгаа хүмүүсийн одоо хугацаа дуусж байгаа. 15-нд бол шилжин ирж байгаа хүмүүс маань үндсэндээ одоо 15-24 цагт бол бас дуусгар болох хэвээр. Тэгээд 3 дугаар багийн иргэд буюу манай 1025 дахь хэсгийн гишүүд маань ирж нэрсийн жагсаалтаа өдрөөр тулгаж байгаа, шалгаж байгаа. Үндсэндээ одоо бид урилгыг хүлээж аваад бичээд одоо сонгогчдын гартаар хөргөх бэлэн болоод байна. Манай энэ санал авах байр бол Улаангом сумын сонгуулийн 1027 дугаар хэсгийн санал авах байр Улаангом сумын 10 жил цогцлуур 2 дугаар сургуулийн урлаг зааланд байрлаж байгаа. Манай санал авах байранд нийт 1557 сонгогч санал өгөх ёстой. Энээс өнөөдрийн байдлаар нэг сонгогч Улаанбаатар хотод одоо 20 минут очих ажиллаар шилжүүлгээ хийлгэж аваад явсаар. За ингээд шилжиж явах үйл ажиллагаа бол 2017 оны 6 сарын 11-ний одоо байдлаар дуусгарлуулж байгаа. За шилжиж ирсэн хүмүүсийг бол 2017 оны 6 сарын 15-ны хүртэл бүртгэж авнаа. Одоогийн байдлаар Улаанбаатар хотоос 7 хүн манай
энэ санал авах байранд шилжиж ирээд байна. Тэгэхээр одоо бэлтгэл ажил ер нь хэр хангагдаж байна? Ер нь хуулийн хүрээнд одоо ямар ажлууд хийгдэж байна? За бэлтгэл ажил ерөнхийдөө бол хангагдаж өгж байна. Хуулийн хүрээнд өнөөдөр манай санал авах байр одоо хаяга байрлууллаа. Тэгээд одоо бас ингээд сонгогчд хүрэх мэдээллүүдээ хүргэж одоо хүрэх ажиллагаанд ингээд ороод байж байна. Ингээд санал авах байранд жижигхэн хуваар гаргаад энд ажиллаж байгаа. Шилжилт хөдөлгөөнтэй холбоотой сонгуулийн тухай хуульд 65-ын 6-ад сонгогчийн шилжилтийг санал авах өдрөөс 14 хоногийн өмнө зогсоод 65-ын 7 сонгогчийн шилжилтийг аймаг болон нийслэл дотор хийхийг хориглон 65-ын 8 шилжин нэрсэн сонгогч зөвхөн нь улсын их хурал ерөнхийлөгчийн сонгуульд санал өгнө. 65-ийн 9-д энэ хуулийн 65-ын 7, 65-ын 8 заасныг зөрчсөн сонгуулийн байгууллагын ажлын 1 сарын хөдөлмөрийн хөрсний доод хэмжээг 6-аас 8 дахин нэмэгдүүлсэндээ тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 65-ийн 10 энэ хуулийн 65-ийн 7, 65-ийн 8 заасныг зөрчсөн төрийн албан хаагчийг төрийн албанаас халан гэж заажээ.